아이 이만한 하 나도 오늘도 되게 이리다 왕 클라스 되게 되게 잡혔지 Яаг чис ингээд зөвхөн хайрцаг телевиз авдаг хэвгүй юу? Тэгээд ээ хөөх ингээд явуух юм нэг юм тэгээд ингээд энийг цагаан юугаар тарилчихтэй аймс эсвэл чич. Зэзэк. Ширээн дээр уцаа тавьсан хөдлөж болохгүй. Ямар харахгүй юм би те манай гэр. Тэрч яах вэ? За. Цэнцэнд атту хандаад өгөх гэж байна шүү. За. Онгийн ихнийх нь энэ ихнийх хэсэг үстэй бүгд юу нэг байна. Хадаа. Оо энэ задарч. А энэ бол 72 төгөх витамин байна. Оо хөөргөдөө хайлтж байна ара. Энд байна. Энэ хөөргө хайлтж байна энэ яа та. Би баг өнөөдөр нэг их ганцаар идэх юм хаа. Өндөр оройн ойл идэхгүй. Хоолчгүй ганц чиглаад идэв. Тэгээд нэ. Энэ гоё олон кофтер блокийг явуулсан татгаачтай баярлаа. За хамгийн гоё нь одоо энэ юм. Юу жиж Австралиа. Манай баг ихч ингээ юу жиж оруулж ирж зарж байгаахгүй гэхдээ эдгээр нөгөө нэг оо бүр Тэгээ бүрийн үзүү хүртэл юу юу али бабач гэж. Тэгээд энэ хатаа юм хоохинди. Тэгэхдээ энэ нөгөөний яг ориг биш. Тэгээд A copy яахгүй юу? Тэгээд манай ихч энийг 90,000-аар зарж байгаа. Тэг гадуур амир үнэтэй юм гэсэн. Тэгээд энийг авах хүсэл манай ихтэй бас холбогдож болох юм шиг байл. Тэгтээ одоо бараг дууссан баха. Хитгэн л ярьцмаар үлдсэн байж магадгүй. Би яг тэгж санаад байна. Ани сүлд ярахад тэгээ одоо готлон хөмс үсгэж байна. Хөмс үсгэж байна. Би яс нөгөө жоохон торцсон болохоор юу юм хүүхэр харагдчих инээ хартаа. Ой яа хүүхэр юм бэ? Оо нэгтэй. Ой. Оо ямар хүүхэр юм бэ? Энэ баялаа. Ой ягцтай баялаа хайтай шүү. Манайч нөгөө миний шинэ жилийн бэлэг гэсэн хэрэгтэй. Тэгээд шинэ жилийн бэлгийг өнсөж үзэтий. Би тэгээ нөгөө нэг энэ юм кашмир амс. Ани өгсөн тэгээд нөгөө кашмир амснууд чи ингээд яаж тийм байлж шүү. Яг нөгөө нэг юм юуны ноосон амьс шиг биш кашмир болохоор ингээд их өмсдөг хэсгэр ингээд илгэдэж тийм үлээ. Тэгээд яг би нэг нөгөө нэг гутлаа ингээд байг тайлд хэсгэр илгэдсэн. Энийгээрээ дараад бус хэсгэрээ халууцаад бичвэр явж өгнө шүү дээ. Гэтэ миний баруун хөл зүүүлнээсээ жоохон том. Оо яа. Оо хатчихгүй шүү. Оо ямар хөөр юм бэ? Пемэр кион арчинад гэдэг. Аа, би одоо юу вэ? Солонгосон болсон байш киоч гэх. Амир идэт таарч чинь. Би тэгээд өнөөдөр гарах юм. Бод хөмсүүд яач тийм үү? Өөдөө камерлуу гарахгүй. Бод хөмс юу? Юу бүх хөмс авчт юм уу? Одоо хөмс хөмсч байгаа хөмс хөмсч байгаа гэж.
ингээд өмсч үзт юм уу? Оо тэгтээ амар хүр харагдаж байна, би танаа тааруулах уу? Манай гэр жоох муухай л байналаа тэр чинь ибагийн хувц. Оо тэгтээ амар хүр харагдаж байна. Оо энэ бүр амар. Оо ямар хүрх юм бэ? Яагаад зэрэг байгаа юм шиг санагдаж байна. За тэг ингээд баярлаа. Тэгэд би одоо нэг шинэ жил болох ч байгаа болохоор гэрлэгөө карго явуулъя гэж бодсон л доо. Гэтэ каргоны үн жоох үнэтэй байгаа болохоор явуулахгүй гэж бас бодсон. Гэтэ ер нь бол баг явуулах гах та өөж гэж. Гэтэ яг юм яаж байдлаас болно. Гэтэ амар хөөрхөн биш үү за би. Баярлалаа та бүхэндээ. Хай мана ха. Өнөөдөр бас хоёр тэг биш заа юу. Аярт. Тэ би өөрөө захиалсан юм уу? Тэгээд юу байгаа юм харуулъя. Hair color gray. Энэ бүр Япагийн үсэг бодно. Япаны үнэг үсээ халдсан болгоод тэгээд халдан дээр саарл үсэг болох гэж байгаа хгүй. Тэгээд Эхний шоу бодчих юм их та. Таталчтай юм уу? Энэ татлах юм даа. Яг баг өөрийнх нь ихэд бол ямар ч тач юм. Үсний саарл болдоггүй юм. Энд ямар ч юугүй процент процентгүй ирж чинь тэгээд яа проценттэй хэлэх юм бол зэ энэ юу гэхээр нь штэ. Энэ болохоро юм байна. Энэ болохоор ингээд юу юу гэвэл оо супра гэдэг л ус төлөгч хэрнээс энэ болохоор ийм one step гинэ энэ болохоор супра байгаахгүй юу тэд энэ нас ямарч процентгүй ирчих юм энийг эднэрийг одоо ингэж шууд түрхэх хэрэгтэй юм хта уул нөгөө нэг авч яхад нөө бичгэн дээр нь тийм байгагүй л дээ. Энэ шууд түрхэх хэрэгтэй юм шиг байна. Тэгээ хойн ингээд цэцээ байгаахгүй юу? Ийм болгоно гэт тэгт. Я нүрдэг өсрөгч гэдэг. Ямар ч өнгөгүй өнөргүй юм цагаан юм байх юм. Тэгэд ихтэй өөр дээр турш үдчихэд ибагийн үсэг бодд юм уу? Энэ хавьда төрхөж үдчихэд ихгүй бол ибагийн үс чинь одоо халдсалч штэ тэгэнгүүт чинь үгүй юм юу вэ? Оо оо. Юу? Ай юу. Ипоош халдсалж штэ. Тэгээд шууд ингээ хууханд дүрхэхээр бас нөгөө нэг процент процент тойлохгүй болохоор олно юм болчт юм болов. Тэгээд өөрөө хөдөлгөхөд үсэхээс. Тас тэгээ юм байна. Тэгээд ер нь бол яг гэж хийж байгаа мэдгүй юм л тэгтээ танаас сонирхолтой болов гэж одоо тэгтээ би нэг хийж сорлого мэдгүй юм. Тэгтээ ямар тач намайг хүлээж аваад баярлаа. Тэгтээ ер нь бол YouTube руу манд бичлэг орохгүй байгаа болохоор би ингээ хаамаг юм зүр бичээл хэзээний зэгт оруулахыг хүлээгээд байгаа шүү дээ. За дуугчтай уучлаарай. Хандагч юм сэтгэсэн шүү. Ямар ичдэг юм бэ? Халуун нэг чи таа хийчих ээ. Би арын даа гэсэн. Үгүй хандагч. Бэн үү? Бэн юу юм бэ? Энэ. Би хэрнээ нэг амар тэнийг хийчлээ. Юу юм? Ингэсэн аа би тэр царай хармаар байна. Би нөө өнөөдөр зааг их юмдрал дуусч ийн гээд. За. За
Сар ороод. За, би үүсчихсэн. Тэгсэн чинь. Можно тэний уцыг захиална гэсэн штий. За. Стив ихгүй 500 м. Йоо, тэгээд. Буу. Гэрлэгчний гадуур уцааваад. Өөртөө 2 гутал. Тэг 3 цамц 2 өмд. Ибад нэг өмд. Тэгээд танд нэг гадуур уцаахад авсан чинь. Ер нь бол 500 хийж болох үлдээ. Таны уцсны мөнгнөөс 500 мөнгө байхгүй. Яа, тэр хэсгүүд тасчих аа шүү дээ. Тэгээд авчиж өгч нь. Гүй энэ тэгээд ярина. Тэг нэг мөсөн харин таны үлдсэн мөнгөийг харин цэндээ зээлчд юм уу? Тэгээд би хэцүү уцтай байна. За тэгээд түлхийгээд байгаа шүү дээ. Тэгэл дараа сараас л уцтай авчихгүй. Уцаад шүмсөө би заахгаад энэ хөшөөгд авчихсан. Өнөөдөр хязгаар яриад. Хоёр он хоороос ч болов уу зэрэг юм байх гэж чинь. Тэгвэл Спи юу Samsung авчихсан. Зээлээ. Оо, iPhone ч таашгүй. Хисээсээс алуур. MTV тэр пед үгий гэсэн байхгүй юу? Samsung. Тэгээд педэнд нь хуртаа авсан чинь ярина. Авсны дараа нөгөө нэг хилний бэлтгэлийн видтэй болохоор харин пед өгөхгүй юм. Зайлшгүй тэр үгүй. Тинтиг өнөөдөр ч юм бүтлгүдчлээ. Яа, заатлах юм бэ гэх юм аа, миний блогер үлц юм байна штэ. Ямар ирэх шингүү хүн бэ? Би тэгээ би миний амьдралтаа нэг л баримттай зарчим хийжээч битгий дууяг чи мөнгө үүр гэдэг зарчим байгаа штэ. Тэрнээсээ нэг зөрчин гэж бодсон юм аа ши. Баяста. Шалгах чи. Оо, амтан нэг юм хэлээ. Аа. Чи зөв үнтэй л үү? Чиний бий гэж ороод. За, тийм аа чи байж гэрээ би цаараа авах гэдэг юм. Бэно. Цава цаад би цаваа чамд өмс үзүүлээ яра. Аа. Ийм цав авсан. Оо, гац имэгтэй юм уу? Имэгтэй. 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 Харин энэ хитэн мэг гэж? Хитэ. 270. Тэсэн ч та таны хилэн мөнгөнд чинь тэгээ нэг цувал авч таарсан. Тэгээ нэг өмд авсан хараа бас. Аа тийм. Таны хилэн мөнгө гэж өөрөө та өмдгийг нь хит гэж бодож байнагаа. Наача энэ хит хилээ таар та. Ас Далаар авсан. Аа. Овоочгүй хямдралтай асраас авсан юм уу? Ер нь хямдралцсан байсан л та тэгээ хайр нөгөө нэг хямдралгүй бараанууд нь таалагдаад хямдралтай дунд нь нэг юу байхгүй юм аа? Сонирхоод байгаа нь байхгүй. Энэ яг 29. Адав чинь гутлаа харуулъя. Оо, маш. Харин ер нь харин 500 мянгаыг үрцэн шүү за. За за. Зүгээр үтэй харин 500 мянга бүрүүл. За зөвлөө. Мар мэдтээ яваасаа даа үзэж тийм ахгүй гэдэг юм шиг байна. За за та хацаар залах юм. Мажиг гэртээ байгаа юм уу? Хинтээ байгаа. Аа. Андагч дээр сайд юу ороод? Заараа ороод. Хэлгүүр ороод. Тэ би юм хувцас авсан. Аха. Чи харах уу азаа эхлээд юу авсныг?
Yesin bey. Sıca fotoğrafçının gibi bir etki. Zedi. Beni hemen çokun kaçı zedi. Ben o. Ben. O yan kurgun beri. Hayır. İn inge. Bu Vines kurgun. Vines kurgun. Vines kurgun için. Oyun. Ben koyun duyun. İni gosipsa. Na bakıcım bas kurgun beni. Тэг би чамд одоо хамгийн гол юм харуулъя заяо. Ам чомч юм. Наач ч тохой цог биш терэ. Тэгээд а тэг бас Джейсон өмд авсан заяо. За. Тэг бас цамцнууд авсан. Тэр чинь дүр нь л болох миний жоохон мөнгө үрц юм. Бид ер нь жоохон ч үрээгүй. Я хоо. Тийм, хандаж хийж зээлсэн. Оо, за зөвхөн харин яа 600-аас 250,000 ноцсон гэсэн шүү дээ. Мм. Үрийг тэгээд 300-аг шууд босолоос орохороо чамраа шилжүүлчих билч хандаж төрийн өчхгүй. 250 чинь бас ч юм хөрөхгүй. Оо, юу яа. Отлейси. Оо, юу яа. Чиний мөнгө ч юм байгаа. Энэ доктор байгаа. Одлаа тавьсан. Миний влог сайн уу гэж хэлээрэй за. Сайн байцгаана уу. Энд тэгээд чи минийх энэ бол хандаа гिचих. Амар том аас дээ. Мэдгүй арай таалах шигт гар мараараа би таарах. Оо юу таарах вэ? Энд чинь бүр баг. Энд бүр надад 2-3 айсан байна. Яах вэ? 2-3 чи би зүгээр 2 л гэж. Энэ ийм сайд шүү хүмүүсээ за. Халин нар намайг оромжилж байна. Харин тэм гал гац дээ. За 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 мэ чи үрт яа би хчтэй ярила. Ийм юм. Дуу ягшгаа одоо фрагтнаа.